За би энэ Монголын улс төрд байгаа иргэдтэй хандаж бас хоёр үг хэлмээр санагдаж байна. За нэгдүгээр нь Монгол улсын их хурл бол төрийн эрх барих дээд байгууллага гэж ойлгож байгаа. Тийм учраас үндсэн хууль зөрчиж үндсэн хуулийн бус аргаар улсын их хурлын үйл ажиллагааг явуулахыг тасалдуулж байгаа энэ одоо арга хэмжээгэ зогсоогооч э гэж би энэ одоо цаас бариа зогсож байгаа дөрөн гишүүнээс шаардж байна. Бид бол өнөөдөр иргэний ардчилсан нийгмийг байгуулсан. Монгол улсын парламент гэдэг бол энэ заалан дотор сууж агаад асуудлаа бүгдийг ярилцаж шийдвэрээ гаргах ёстой төрийн эрх барих дээд байгууллага. Тэм учраас та бүхэн маань энэ заалдаа сууж агаад тавьж байгаа асуудлуудаа яриад шийдвэрлээд явах юм боломжтой. Бацандан гишүүн сая яриад байна. Ер нь энэ том мандатаа үзэж байна. Мандатсан байгааг зогсоох гэж байна. Би одоо яг та дөрв бол яг жинхэнэ утгаараа мандатуулаа зогсож байна. Монголын төрийг ингэж басч доромжилж болохгүй. Өнөөдөр долларын чинь ханш өсөөд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн нэмэгдээд ард түмний амьдрал уруудж дороотж байна. Цалингаараа амьдардаг ард түмний амьдрал чинь дороотж байна. Тийм учраас өнөөдөр энэ валютынхаа ханшийг яаж зохицуулах гэж байгаа? Монгол Улсын Засгийн Газар, Монгол Банк хоёр яаж хамтран ажиллах гэж байгаа? Ер нь цаашдаа энэ асуудалд хэн яаж хэрхэн хандах юм бэ гэдэг асуудлаа ярмаар байна. Өнөөдөр PR гэдэг нэрээр телевиз олгоны өмнө очиж сууж ярилцлага өгөөд Монголын ард түмний тархийг угаахгүй. Монголын ард түмэн үнийг бодит амьдралыг бас ялгаж салгах чадвартай гэж бодож би итгэдэг. Бид нар өнөөдөр хууль зөрчсөн асуудлууд байгаа бол хуулийнх нь хүрээнд л ярих хэвээр. Монгол ардын намд Монголын ард түмэн 65 суудл өгсөн. Бидний өнөөдөр Монгол улсын төрийг тогтвортой үйл ажиллагаагаа явуулж эдийн засгаа өөдөн татаад бидний амьдралд дэм тус болоосоо гэж сонгосон гэж ойлгодог. Тийм учраас өнөөдөр бид ажилла хиймээр байна. Хөдөө аймаг орон нутгууд ч цас цус хүүтэрсэн, хүүтний эрт улам чангарсан, шөндөө бараг 45-аас 50 хүн хүрж байгаа сумууд байна цаанч. Тийм учраас өнөөдөр бид нар энэ санал суудлаа хэрүүл хийж зодлож нүдлж явах хорн ч цаанч ард түмний амьдрал чинь улам дордож байгаад дүгнэлт хийгээсэй гэж одоо хүсэж байна. А хоёрдугаарт энэ 60 тэрбумын асуудлаар Монгол Улсын их хурл дээр хилцүүлэг хийх шаардлагатай гэж үзэж байгаа. Ер нь өнөөдөр ямар одоо мэстэн дээр хинээс мөнгө аваад ямар хүмүүсийг хин хин томилсон юм? Энэ асуудлаа ер нь яг улаан үрээр харж агаад Монголын ард түмнлүү их цард сууж агаад микрофоны ард хөдөлөө нээлттэй ярилцъя. Би нэрлээд хэлмээр санагдаж байна. Тийм учраас өнөөдөр энэ ахトゥ төрөл садан найз нөхд нутаг ус одоо гэдэг шалтгаанаар хин хідэн үнийг хэрхэн яаж томилж Монголын төрийн ажил албыг дампууруулж байгааг ярих цаг нь оссон юм байна гэж бодож байна. Гуравдугаар нь манай засгийн газрын гишүүд улсын хурлыг бойкотлж хуралд орохгүй байгаа асуудлыг бол ерөөсөө ойлгохгүй байна. За эхгүй чинь олон жил Монголын төрд суусан зүтгэсэн юм да нэмд орж сайд маань орж ирж энэ ажилд одоо хариуцлагатай нэг хандж явах шиг байна. За цогцлмаа сайд орж ирж өнөөгдөө энэ асуудалд хандж суух шиг боллоо. За ингээд нэг хурлын эрс бүрдэж орж ирж энэ хурлыг хэлсэн. Үнэхээр давхар дээлээ одоо даахгүй байгаа юм бол ачаага дийлэхгүй байгаа юм бол дан дээлтэй болгоо. Энэ Монгол Улсын Засгийн Газрын гишүүдийг гаднаас томилооч. Би одоо бодожилсон. Үнэхээр одоо дээл нь ачаал нь дийлэхгүй давхардаад байгаа юм бол дан дээлтэй болоод энэ Монголын дээд боловсролын салбраас төрөн гарсан гадаад дотоодын ихтэй сургууль төгсөн олон мянган эрдэмтэн докторууд цаан чинь салбар салбраа мэддэг аваад явах чадвар байгаа шүү. Энэ Монголын ард түмнийг бас хэтэрхий ингэж бас нь доромжилж болохгүй. Тийм учраас энэ засгийн газрын гишүүд улсын их хурлыг бойкотлж энэ одоо арга хэмжээ үйл ажиллагаанд нь оролцохгүй гэж үзэж байгаа юм бол нэгдүгээр их хурлаа эсвэл тарай, хоёрдугаар засгийн газар дан дээлээ тайл, давхар дээлээ тайл, дан дээлтэй болгож өгөөч гэсэн ийм одоо зарчмын сандыг гаргаж байна. Тэгээ одоо өнөөдөр энэ хөдөөжихүүн салбарын сайдыг томилно гэд улаан гишүүнийг даапалаад байгаа мó, тоглоод байгаа мó. Одоо 3-7 хоног энэ сайдынхаа томилгоог хийж чадахгүй энд оруулж ирээ ширнэ үрлээ суулгаж шít. Уу энэ ч одоо улс төрийн соёл юм уу? Уу бидэнд өнөөдөр энэ улс төрийн соёл гэдэг юм чинь арай хэр хэмжээнээсээ хитэрч дордж байна. Хэвлэл мэдээлэлээр нэг хэсгийг үнэн худал нь мэддэхгүй мөнгө төлж баахан доромжлуулдаг. Нэг хэсэг нь өөртөө үнэхээр гайхамшигтай мундаг шүү гэж өөрсдийнхөө PR-ыг хийж сурчлуулад энэ киноныхоо гол дүрд орж итгээд
자,